Таныг бас нэг эргүүлэн татах асуудлыг өчигдөр нэр бүхий хууль жишээлсэн гэдэг юм, хууль зам нийслэлээр нэг хөрөнгөцсөн гэдэг нэг юм асуудал яриад. Бид нэг орон сууц мууцтай холбоотой. Тэр маргаанаа тэгээ шийдэн л биз дээ. Наадах чинь эмзэглээд байх юм байх. Байнга л ярьж явдаг шүү дээ. Яаж чад нэг л юм яриад тах юм. Баяж таа. Намайг замаасаа зайлуулаад Зоригийн хэргийн талаар амыг хаах, 49 луврын талаар амыг хаах ийм л улс төрийн операц явагдаж байгаа. Өөр юу ч байхгүй. Замдаа тээглэсэн эднэр тээглэсэн хүн болгоныг эднэр ингэж нухчин дарахыг оролдоно. Энэ чинь эртнээс явагдсан ажиллагаа за. Хэн? Одоо болсон уу? Эднэр гэдэг нь Хурц. Элбэгдоржийн багийг бүхэлд нь би хэлж байна. Хурцыг оролцуулаад, Худалдаа хөгжлийн банкыг оролцуулаад. Хүн болгоныг зайлуул. Өнөөдөр намайг маргааш Батсандан зайлуул. Хоёр дахь ээлжин за. Энийг мэдэж яв.